Нэгдүгээр ангийн сурагчдын суралцах чадварыг дэмжиж чиглэсэн сургуулийн чадварыг бэхжүүлэх нь төсөл 2015-аас 2018 он. Дараагийн тоглоом маань бол дүрсээр наадагч тархины шуурга. За энэ нэрнээсээ бодсон ч гэсэн хүүхдүүд маань ямар нэгэн дүрс ашиглаж тоглох юм байна. Тэгээд тархиа маш их богино хугацаанд эрчимтэйгээр ажиллуулах юм тоглоом байна гэдэг маань та бүхэнд харагдаж байгаа хаа. За энэхүү тоглоомыг тоглоход гурвуулжин, дөрвүүлжин, дугуй, зовн дугуй, эсвэл тэгшинцэгт гэх мэтлэнгийн янз бүрийн хэлбэртэй янз бүрийн өнгөтэй юм дүрснүүд хүүхдүүдэд бол хэрэгтэй. Энэ тоглоом маань болохоор хүүхдийн сэтгэлгээний хурд, уян хатан чанар, зохиомжлох, сэтгэн бодох энэ чадваруудыг хөгжүүлэхийн зэрэгцээгээр математикийн үг хэллэгт суралцах, математик үг хэллэгийг ойлгож хэрэглэх ийм чадварт сургадгаараа ач холбогдолтой ийм тоглоом байгаамаа. Хичээл 7. Дүрсээр наадагч тархины шуурга тоглоом. За багшигаа хэлсэн зүйлүүдийг маш хурдтай хэн 1 минутын дотор хамгийн олон өөр эрвэхийг хийж чадах нь вэ? Уралдъя. За эхлээрээ 1 минут тавьчлаа. За бүгдээр баяр хүргье. Ямар олон ирэх хийгээвэ. За хэн ямар дүрсийг хамгийн олныг ашигласан байна вэ? Тоолоорой. Өөрийнх нь хамгийн олон ашигласан дүрсийг тоолоорой. Гурвалжин дүрс хамгийн олон ашигласан байна уу? Дугуй дүрсийг хамгийн олон ашигласан байна уу? Хамгийн олон нь аль юм шиг байна? хамгийн их дугуй дүрс нь 10 байна. Тэгээ дөрвөлжин дүрс нь. За одоо бүгдээрээ баруун гараа өргөдөө. Баруун гараа өргөөрэй. За баруун гараараа 5 дугуй дүрс аваарай. 5 дугуй дүрс аваарай. Тэгээ баруун гар талдаа игнүүлэн тавиарай. Сайн байна. Ингэж игнүүлсэн ч бас болно. За юу. Ингээд игнүүлчих. За сайн байна. За чинийхийг бас ингэчих багш нь. За тэгээ. Зүүн гараа өргөдөө. Зүүн гар налив. Зүүн гараа. За зүүн гараараа энэ дугуй дүрснээсээ 2-оор цөөн дөрвөлжин дүрс аваарай. 2-оор цөөн дөрвөлжин дүрс. 2-оор цөөн гэхээр хэдийг авах вэ? 3. За тавиадахтаа бүгдээрээ 2-оор цөөн дөрвөлжин дүрс. Аваад 100 гар талдаа игнүүлээ тавиарай. За. За одоо чи хэдэн дөрвөлжин дүрс тавьсан бэ? 3. Ааха. Чи хэдэн дөрвөлжин дүрс тавьчих? Хэдэн дөрвөлжин тавьсан бэ нөхөө? 2. Хэд байна? Тоолоорой. Дөрвөлжин дүрсээ тоолоорой. 6. За энд хэд байгаа вэ? 4. 5. Энээс 2-оор цөөн дөрвөлжин дүрс болгоно. 2-оор цөөн. Энэ нь их. Тэр нь 2-оор цөөн байх хэвээр. За чи хэдийг тавьсан? 3. 3. Чи хэдийг тавьсан? 3. За чи хэдийг тавьсан бэ миний хөө? 6-г. 5 нь 6 5-аас 2-оор цөөн билүү. 2-оор цөөн болгохын тулд яах вэ? 5-аас 2-оор багыг тавина гэсэн үг. Тэгэхээр хэдийг тавих вэ? Найзтай туслаад хэлээд өгдөө хэдүүлээ. 3-ыг тавих хэрэгтэй байсан байна тий. Хэдэн дөрвөлжин дүрс байна вэ? 40 3-жин дүрс аваарай. Тэгээ 40 гэхээр ямар авах вэ? Тэнцүү. Тэнцүү авах хэрэгтэй. Гэхдээ дугуйтайгаа тэнцүү авах вэ? Дөрвөлжинтэйгээ тэнцүү авах вэ? Дөрвөлжинтэйгээ тэнцүү байх хэрэгтэй тийм ээ. Өө сайн байна. За. За нийлээд хичнээн дүрс авсан байна уу? Энэ 5 байна, тэнд 14 байна уу? 11 юм уу? 11. За 11 зүв байна уу? 14 зүв байна уу? За ахаа тоолоодох, бүгдийн тоолоодох бүгдээрээ. Хэд байна уу? 11 байсан ба штэ. За одоо багшигаа хэлсэн даалгаврыг сайн анхааралтай хийж аваад гүйцэтгээрэй. Дугуй дүрс 3 дүрс 2-оос 5-5-аар нь хичнээн янзаар авч болох уу? За аваад үзүүлээ.
Нэр юм билээ минь хөө. Яг уу. Адяхуу зүг хийсэн байна. Баяр хүргэе. Энэхүү тоглоом маань хүүхдийн сэтгэлгээний хурд, сэтгэлгээний уян хатан чанар, бүтээл сэтгэлгээ хөгжүүлэхийн зэрэгцээгээр математик өгүүлбэр хэллэгийг ойлгож ухаарч хэрэглэх одоо математик суралцахын чадварыг хөгжүүлдэг.